юм хүн нэртэй дээ. Ууш. Яа түмэрт ч бай. Наавс хүн нэртэй байгаа та. Ашиг өнөдр арай хоолтой байх юм шиг үсттэй аа. Явцгаа. Ой. Тачи. Оо, ямар го юм бэ? Амт дугаад байна. За, юу нэ амт? Юу насаа? Яа. Чи яа, юу насаа болох юм бэ? Хөөш. Хойло яв я, буудлын буудлалт нар чи өдөө тхүү. Яа юм бэ? Хойло энэ бал сараа жих ингээд хэдэглээд гоё штэ. Оо, ямар гоё вэ? Учи бодё чи. Яхаа амраах юм. Хөөш. Чи дэше тэнгэрлээ ард юм янц юм байна. Юу тэнгэрлээ арах хэрэг зор амт дугаад ах чи. Чи нэрэ? Юу нас айдгүй айдгүй би өөртөө 6 залуудтай цодтолдог байдаг гэсэн чи. Юу нас айгаад байгаа юм бэ? Тэр чи яг туу Монголдоо тэгдэг байхгүй юу? Юу Монголдоо тэгдэг байх. Хөөш. Аль нэг эдхэмийнхээ утаг хараг. Ямар? Төрний эдхэм уух юм даа утаа. Хөөш. Энэ нүүр аалзны тор нүүрэн дээр өрөх найсанда хайлттай тийм бай. Чи ята ямар? Хин байгаа. Хөөш. Миний нуруу өвдөд байгаа хайл өөр хүчээр салдаг хөө. Гүн чи минийх ус зөндөө хүндэн штий чи. Аймаар хүнд байгаа чи. Чи ер нь ямар нэг аюул талгарууд аюулаад намайг хайж цогтой юм шиг байна. Юу гэж хайж байгаа юм бэ? Ястай хайхгүй би чамд хайртай биш юу гэж хайж байгаа юм бэ? Юу вэ? Тэр хараа. Тэр чи сармагч юм уу? Сармагч юм. Чи яваа л да. Хөө. Асуутаа яасан бэ вэш? Зоо яа. Юу яах вэ? Аврара. Оо. Оо. Юу вэ? Чи танд тэр хэв би. Чи яагаад тэр нөгөө хүмүүс олон сайд залж гадаад руу гарч захтаас нь сандар зург нисэн нөхөр шүү. Яна. Гарын таслаа хийцэн. Яг хүүхэн туслах юм. Чи нааш яваад байгаа. Нааш явж байгаа шүү дээ. Байц. Яваа л дээ. Чи юу яриад байгаа юм чи? Яваа. Ачаа тав би. Ачаа. Сайн сайн. Яваа л дээ. Яваа л дээ. Буудлын утгач би. Зургийг нь авна л дээ. Чи зург авахгүй энэ хавь байгаад. Монгол чив дээр шүү дээ. Энэ сангч хавсан байхгүй. Наач гараад. Ямар муухай. Ашиг тэр цагаар хонгоо. Тэгээд энэ байх юм шиг байна. Тоосо. Осоо ёо ёо яа заяо. Зүгээр л хэлчих. Бач бач бач. Зүгээр л таажуд нь. Бач. Яах гээд байгаа юм? Чамд. Яа! Яа! Энэ хэвэл байна. Яаж та босоо? Оо чи зүгээр. Бидний хайгаад байсан. Буудлын руу явъя л та чи. Явъя л та. Яаж та? Чи яагаад та? Чи яагаад? Оо яа, хөөс. Үлдээ. Үлдээ, нааш ирэх та. Гэхдээ чи ийш явъя л та. Хөөс. Аюул толгоор замаг агуулж хаяа цутаах юм. Чи нэг Улаанбаатар хотод надад байх болоод цаас би 6 залууд алах дунд нь ингэж зодтолцлог энэ төр гэсэн. Би ч гэсэн Монголдөө бол өстөв айхгүй бич. Чи юу н аюул толгоор намайг хаяа цутаах юм бэ? Би ч хат хайртай штэ. Яаж батлах юм тэгээд? Хөөш. Миний аня хэрэг одоо гол мөрөн байх юм болоо шүү. Би хэрвээ яг тэг юм бол дээр нь бист өөр гүр удаач чадна. Би зэр нуруунд дэг үсэн хэсгийг зарах юм болж байна уу? Тэгнь. Одоо яаж ингэж үү? Эхдээ тэр чи юм өнхөрсөн ялцсан гүр болно л даа. Энэ нилээд юм хуучирсан гүр юм шиг байна. Хөөш би чамд хайртай хөөш хөөш хэрвээ штэ хэрвээ өвөл болох юм бол би чамд хэвчтэй. Дулаахан хөрөн болж чадсан шүү. Нэр юу? Тэгэлгүй байдгийг. Харин ширэн болох гэж чадчих шиг цанцаа өчтгөө.
Би нэг тайлхаар өөрөө шалт юм шиг. Тийм л аахгүй. Хэр би чи ойлголтой чи. Хэрвээ тэгвэл нар гарах юм бол өстэй чамд өстэй ёстой зоонтой болоод зогсчих шүү. Яа нэр сай гуйсараа бүр ялтарч чам төшөөд өгч яах вэ? Тийм бэл. Яг ба энэ зүйлгээ сармагцсан чи гараад үргэлжлэх юм биш. Тийм. Чи юусе аяар толгороо намайг яг хаяал цахтах юм. Гүй би чамд хаяа. Би одоо юунаас яах вэ? Харж гараа заа. Сайн юм махцсан сармагцсан дахиад гараад ирэх юм бол би ястаа. Дөрвөн мөчий чин тасар татаад тарагны чин сувд бэц дэвсээд хайртай ихнэгт чиний махаар дээд зэргийн амттай цог хийжгэр харж гараа мөн махчаа. Цолбо. Цолбо. Намаг аач тий. Дараа болё. Цолбо. Муу ямар уут байх юм бэ? Ош. Сайнх цана нөхрөө. Хараач тий. Ош. Жэмхт өнө. Үштэл хүн байгаа ч. Аваад ой. Аваад ой. Тосларе! Омгийн хүн хоёр хүн барьж авсан. Анаашны хүзүү? Юу гэв хэ зааны ширээ? Чи өнөөдөр ямар хоол идмээр байна? Сайхан хүний мах идмээр байна. Дагуул тэр хоёр хүнийг нааш нь оруу. Би чад хэлсэн шүү дээ. Бошуу явъя гэдэг чи. Би яаж юм бол гэж мэдхийн чи. Энэ ара хамрандаа чүмхтэн үн. Чи дугуй хэлдэ надад чи идчихвэл яах юм бэ? Та энэ хүүхнийхэн чихийг хараа. Дугуй ээ надад чи идчихэр үү. Чихийн чих вэ да энэ хараа. Үгүй чи. Та сайхан мах. Чи энэ хоёрын альнийг идмээр бай. Сайхан таргандаас нь идмээр байна. Зарын шилбэр үү дээ. Энэ хоёрын тарган нь хаавай. Үчивтэй хамгийн сүлд хэлэхэд чи надаас илүү тарган байсан биз дээ. Чи яс юм даа надаас жаахан тарган юм байл. Зааны ширээ. Энэ хоёр юу яриад байна аа? Нөтгөө. Ерөөсөө туранхаагаас нь иднэ. Дарын шилбэн үү дээ. Энэ хоёрын туранхай найлуу. Чи сай түрүү намайг тарган гэж дээ. Чи ясан өндөр надаас жаахан турахгүй юм билээ. Зааны ширээ. Ерөөсөө энийг иднэ. За хонгоныч махгүй боллоо да. Ята яг үгүй минь өгсөн тийм идүүлэхээс өөр аргагүй. Йой. Яасан бэ зааны ширээ? Дэрэн шилбэр үү дээ? Ерөөсөө өнөөдөр энэ анаашны хүзүг хүзүг нь хог мошгаад шөнийн хоол болгоод идчих. Угдсан хүн идэх аа гэж тийм. Авгаад юм шиг үс шууд идэх гэсэн аа. Ямар амар юм бэ? Би зөв хэлсэн шүү дээ явъя гэж ах чинь. Чамаас очгоо. Өнөөдрөөс эхлээд чи миний анаашны хүзүү. Анаашны хүзүү. Яаж вэ анаашны хүзүү болчих юм чи? Яа. Хөөх. Үчи хайчих юм. Тэгэхээр чи нөөш.
Надад бол нэр хаанаас л хаанаас нөхөр олдож ин дөө. Бүр хараа амбергийн сүртэл надад нөхөр олдож ин заяа. Хөөе, аль энэ гарын үлээстэй ажиллах. Би тэг яах юм болж юм. Тийм мэдтгий. Би ч тэгэд ихнэр чинь үтэй хөөе. Тийм ээ. Ха. Ямар амархан зэрлэг болж ийн энэ. А харин чамайг өнөөдрөөс эхлээд сармагчингийн бокс гэж нэрлэнэ. Үгүй ээ. Очиж сармагчингийн бокс гэж нэрлэж тахт явах гэдэг. Манай хамгийн хүндтэй хүнд би чамайг бэлэг болгож өгнө. Чүмэг ахаа тэр чинь намайг ичихгүй. Манай хамгийн хүндтэй хүн бол миний эмиг ээжийг наашин. Оо гэж ястаны шодруус байна те хоо. Ээжээ. Оо. Бэ танд өнөөдөр сармагчингийн бөхсийг бэлдгэлээ. Энэ үү? Энэ миний анаашны хүзүү. Ээжээ, хатам ээжээ. Үй, жан тоглог бир байна те аннаан ча. Сайн байна уу ээж? Үй. Сайн ой. Үй, сайн. Үй. Заа байна ээж. Маа татын хүн байна те энэ чай нь. Зүү сонголт хийсэн байна. Энэ манай бэлэг үү те? За, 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 за. Май. За ингээ та бүгдийг өнөөдрийн оройн бүжигт цоогн дурж байна. Бүгдээрээ бүжгэлцгээ, идэцгээ, ууцгаа, наригцгаа. Надад шавар хаалгаа бүгдээрээ зайлцгаа. Чи өдрөөс намайг аваач шүү дээ. Амжихгүй байхаа сармагчингийн бөхсөө. Йой, урд руу гоё. Бууш. Нэшин. Би явлаа бид үү. Чи нөгөө хайшаад зайлхгүй заа юу. Өдрөөс гоё. Чи нөгөө явуулчихлаа би ч бас хуучин төхөө. Чи ер нь их дургу байх шиг байна да яасан. Яаж дуртай байх юм би чи. За яах үүш. Тэгвэл би чамаад нэг таавар таадгая заа юу. За. Хэрвээ чи энэ тааврыг таачих юм бол надтай унтна. А таахгүй л над идүүлнэ. Ойлгосноо. За одоо бараг л идүүлсэн шулуу бахаад. За. Сонсгоо. Сонсгоо. За. Динагоор ихтэй цаавраа төгссөн. Нэгэн хэдэн мянган жил өмнө амьдж байсан ногоон биетэй ээ том шүдтэй амьтан юу аа? Жогом чи юу заавал унтах гэдэг юм. За. Юу вэ? Тэри вэ? Тэри вэ? Морь. Яг таалаа. Гүй таш штэ. Чо морч гэж штэ. Чи юу ич битэн утгаад. Гүй унтах гээд улаа яа. Дараагийнхан дараагийнхан дараа юу. За. За. Кингор гэхэл Конго төгсөн за юм дэ. Чиндээ ийм амир устэ. Аа ойд амьддаг амт юу вэ? Заавал унтах нэ гэж. За юу вэ? Юу вэ? Юу вэ? Хулгана. Яг таалаа. Биштэ. Гүй биштэ л чи. Биштэ. Ингээ чи өтери. Аз жаргалтай өдрүүд эхэлж байна. Хүш гомцоо чи яах гээд байна? Хүш. I love you. I miss you. I kiss you. Матрын зугаа намайг өршөөлтөө. Матрын зугаа намайг өршөөгөөч. Матрын зугаа. Наа уу над юу матрын зугаа ирээд. Матрын зугаа намайг өршөө. Матрын зугаа намайг өршөө.
чам. Ой! Ой, жадба! Батрасуга намаг хүрсэн. Ой, жадба! Намаг хүрсэн гэрэ батрасуга. Батрасуга намаг хүрсэн. Намаг хүрсэн гэрэ батрасуга. Сэрэч. Батрасуга би харилтай. Ой, яаж чи зүйл хийсэн? Ой, сэрэч. Сэрэч энэ чи. Сэрэлтээ. Батрасуга ч юу? Юу матрасуга вэ? Би төгс цай надтай хийдэг ингээд мөнгөд үзэгдээ. Ингээд мөнгөд өссөн шүү дээ. Оо, энэ юм чи зүүдэлсэн биш дээ. Явч чи голрооч нүрэ уга. Хүчээ арахгүй шүү дээ. Чи тэр инжата дам уншаад, араас нь 5 төв бохоод идэл 2 шил арих уучихсан. Ингээд зүүдлэхгүй яа. Арай тийм яваасан. Ой. Нэгэ.